Энэ хүн хэрэг хийсэн бол хэргийн нар дүм, хийсэн хэргийн нар дүм сонсог. Хийгээгүй бол хийгээгүй гэдгийг нар дүм сонсог. Тийм үншээс хэлж шударга хийгээд өгөөч л гэдэг юм дараа л энийг энд ирсэн. Энэ байдлыг хэлд одоо шударга хэлд одоо телевизээр дугаар цацаж ийх бол дараа дараагийн арга хэмжээг авч яваа сүлжээ эвлэрд нэгднэ л гэж бодож байгаа.